Яагаад гүүгээ яваад өгөө би ч л та. Сайн байна уу? Хайр дагаж хаврын хөлөөлч ирсэн үү? Ирсэн. Хэр мэдрэгдэж байна? Гоё юм. Өнөөдөр краштай 40 минут ярилцсан. Вау, за баяр хүргэе. Сайн уу? Би ингээ хүмүүсээс асуулт явж байгаа байхгүй юу? Надад асуух асуулт байдгүй. Танаас ингээд асуулгамаар байгаа асуулт байна уу? Аа би ингээд манай бизнесийн сургууль пром болох гэж байгаа байхгүй юу? Би партнер авахгүй. Партнер олмоор байна. Вау, за. За тэгвэл өөрийгөө гоё танилцуулаад үг ингээд за ингээд ингээд дээдлийн шоу эхэллээ. За сая юм биш. За зүгээр дээ. Хойлоо гоё үг гэлээ. Ямар үг? Харин юу гэж хэлэх вэ? Миний партнерыг амжилттай олцгоо. Партнер нь амжилттай болцгоё. Хэрвээ та бизнесийн сургууль зурдаг. Тэгээд промд явах партнер байхгүй бол баярлаа. Сайн байна уу? Сайн байна уу? Та бизнесийн сургууль зурдаг уу? Сурдаг найз байгаа юу? Байхгүй. Хэрвээ та бизнесийн сургуулийн промд яв гэвэл явах уу? Юунд гинэ? Бизнесийн сургуулийн пром болж байгаа байхгүй юу? Тэгээ нэг өхөн ингээ промын хамтрагч хүн гинэ. Та яа хамтрагч юм болох уу? Болохгүй. За. За тэгвэл тэнд одоо ингээ дараагийн хүнээс асуух асуулт байна уу? Байхгүй. Байхгүй юу? Ямар ч асуулт уу? Баярлалаа. За ингээ намайг хайсан гурван хүнд явж байна. Яагаад гүүгээ яваад өгөө би ч л та. Please. За баярлалаа. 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 За сая яагаад намайг хайж явсан бэ? Баяртай. Яагаад намайг хайж явсан бэ? Харин хичээд. Хичээд ээ. Би хардаж зөндөө гүйсэн шүү дээ. Окей. Окей. Хайр дагаж харин хөдлөлч ирсэн үү? Ирсэн. Ирсэн. За яаж ирсэн бэ? Хавар болоод тэгээд хүний сэтгэл санаа өөрчлөгдөөл ертөнц өнгө ороод түнтэйгээ би уулзсан да. Түүнийг уучлсан. За тэгвэл өмнө уучлсан хамгийн бүтлгүй хайрын түүх эсвэл болцоо тийм нийтдээ бодол байгаа юу? Бүтлгүй. Гэ бас ингэ шууд хэлэхэд эвгүй юм аа. Хэд юу юм аа. Ер нь хаврыг юу гэж боддөг вэ? Хүмүүс ч амар хайрын үлрэл эсвэл юм ээ тийм ээ гэдэг чинь ганцаардлын үлрэл гэл хаврыг ингэж тайлбарлаж хэлэх эсвэл нэг үгээр тодорхойлох юу юу гэж хэлэх байсан бэ? Ядаргаатай. Ядаргаатай. Яагаад? Одоо ингээл нэмэх 21 гэсэн мангар сэрэг хүн байгаа сте. Тийм тий. За баярлалаа. Амжилт. Хавар болсон сэтгэл санаа хэр байна да? Хаварч шүү дээ. Хаварч байна. Яаж хаварч байна? Зун руугаа орох хийсэн гэл бодоод нь. Зун руу орох. Тэгэл хавар боллоо. We don't, we don't break the code. We just make the code. Хүмүүс чи хаврыг амар хайрын үлрэл гэдэг юм байна шүү дээ. Энэ талаар юу гэж бодож байна? Мэдгүй дээ тийм баха. Мэдгүй байна надад нэм хайр мэр гэдэг баг. Одоо нөөц хөнтэй юу? Бага. Бага. Ааха. Тэгэхээр энэ хавар бол ганцаараа биш юм байна шүү дээ. тий? Тийм ээ. За, танд хэлэх ингээд за хүмүүст биш зөө. Хаварт зориулж хэлэх үг байна. Энэ хавар чи явуулна хүний арьс хуурайчлахаа болчиход гоё шүү дээ. Үнэ. Зуушлаа нэг юм асуугаа мартчихжээ. Дараагийн хүнээс асуухгүй асуулт байна уу? За, за хэллээ. За. Өөрөөсөө юу асуулгамаар байна гэж асууя. За баярлалаа. Өмнөх хүн чинь ингэж асуусан байхгүй юу? Та өөрөөсөө юу асуулмаар байна гэж асуусан юм. За та энд ямар хариулт өгөх вэ? Хичээл номонд ажгүй юу л гэж асуумаар байна өөрөөс. За хичээл номонд дэжгүй юу? Одоо хавар болцсон, үлрэл усаад одоо ингээд семестр дуусах чинь хэр явж байна да? Гайгүй. Одоо бол харьцангуй гайгүй байна. Хамгийн их тулгамдж байгаа зүйл юу вэ? Боломж байгаа. Аа сэтгэл судлал. Сэтгэл судлалын багштай хандаж юу гэж хэлэх вэ? Гоё агш шүү багшаа. Энийг тавин дээ. Гоё агш шүү багшаа. Хайртай шүү. За баярлалаа. Өрөө босооч. За гурлаа дуудвал зөө. За. Унаана чи яаж гэлдэг вэ? Гэдэрхий байд болохоор Унаана. Тэнгэрээс дурлал руу. Унаана. Танд унмаар байгаа хүн байна уу? Байна. За, тэр унмаар байгаа хүнд юу гэж хэлмээр байна? Хандаж. Надад унуулаач хонгоо. Тэгэл та. Залуу. Залуу, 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 залуу. За, ойрт амьдрал хэр байна да? Ой тэгэл шалгалт төхөөд энэ ч одоо 13 дахь 7 хоног л тэгэл Тий. хэцүү л байна да. Бэлтэл. Би далтуудаа ямар. Хавраа гэж. Байна гэж. Ойрт ер нь муйс эсвэл тань тохиолдож байгаа хөгжилтэй эсвэл сонирхолтой ярихыг хүсэж байгаа зүйл байна уу? Ой хөгжилтэй ч байх нэг хар бараа юм ярьчих уу. За. Нөгөө өглөө 7 дээр нэг хэрэг гарсан байна л та. 700 эмтээс би эмтээс байдаг байхгүй. За. Тий, энэ нөгөө октын 0-д нэг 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 давхрын 0 одоо тэр 0 зөв. Тэр нэгэ төгжөөтэй байж байгаад нэг хаалган голын хаалган төгжөөтэйс юм 3 уруу юм шиг юм зэ. За. Тэгээд тэн дотор нэг би сууж байгаад ингээд охтуудын зургийг ингээд дарцсан байна гэж юм. Тэр харин 1 метр 70 өндөртэй ийм ийм өстэй улаан хүрэн жакеттай нэг залуу л бор. За та тэр хүндээ хандаж ер нь юу гэж хэлмээр вэ? Та энэ үйлдэл юу төвчж чадах уу? Юу гэж төвчтэй. Би ч одоо найз зөвхөнтэй. Маа найз зөвхөн бас эмдээс ихгүй юу. Аа. Тий, тэгээд одоо тэр зураг мургийг ингээд таашин бол би бол олзодно. За тэгвэл тэр хүн үзэж байгаа юм бол та тэр хүн зориулаад нэг үг хэлээч. Араа арж яваарай өгш. Цоосоо горж ирдэг шүү. Яа. За баярлалаа. За баярлалаа. Явлаа. За. Яа, миш аборт нэг бичлэг дуслаа баяртай. Got some paper, but this little money ain't nothing. I ain't doing no front, gon' drop low. Let everybody know what the fuck you in it for. What the fuck you in